Эхлээд сонирж асуух юмнуудаа эхлээ Энэ асууж. Тэнгэрийг дуудаач, юунд дуудаж. Одоо нөгөө нэг ярьсан хамаагүй яар. Тэг яг хуу ерөнхийдөө одоо энэ шинжлэх ухаан гэдэг орчин үед гараад байгаа, одоо бидний энэ 90 үед байгаа, энэ 90 үед энэ бөө энэ улайч нарыг сайн таньж мэдэхгүй байгаа. Энийг нэг шинжлэх ухааны үндэстэй орчин үетэй холбоод таниулж болох юм болов уу? Яаж тэрийг таниулж болох бол гэж бодож явд юм аа. Юу нэвч. Ингэж буурлаа. Өнгөрсөн том том онгодууд тухайн цаг үедээ амьдарч байсан шүү дээ буурлаа. За. Тэр амьдарч байсан түүх нь цагаан цаасан дээр хараар одоо нартад бичиж тэмдэглээтэй байгаа байхгүй юу? За. Тэгэхээр таны улаачийн Мутар. Мутарлчихсан. Тэгэхээр жишээ ярьж байгаа шиг буурлаа. Өндөр тужийн амьдарч байсан цаг хугацаа нь одоо бол 2018 Хаалга. Буурлаа. Та нар яасан олигсон толгойнууд дээ. За. Тэгээд буурлаа. Тэрийг мэдэлээ. За. Хурлаа. Яагаад нь жон гайхалгаа. За хүн махан бодийн хөлөг тэнгэ хөрст газар шороо хар улсын эзэд, хөх улсын эзэд, цагаан улсын эзэд, хөх тэнгэр нар цард гэдэг таван зүйлийн эд байгаа. Байна уу чой? Байна. Таван хөдийн байгаа. Байна. Миний саний хэлсэн таван эд байгаа. Байна. Нар сар. Хар цагаан тэнгэр. Хар цагаан хөхлус. Хөхлус. Тэгээд ингээд тав болж шít. Гурван лус. Тийм ээ буурлаа. Гурван лус. За энэ чинь хүн золныг бий болохоос өмнө хөрст газар орон лугсаа нар сар хоёр гурав чинь бий байсан. Хүн үүсэхээс өмнө нар сар ургамал байсан. Ургамал дотор нь хар цагаан хөх лус энэ байж бай. Түүхэн залаанд нь бий болох нь хар лус, хар лус нь хад чулуугаар ундарч явдаг нь энэнтэй хад чулуугаар ундардаг нь. За. Хөх лус нь урсаж явааг нь хийж явсан эдтэй. Цагаан лус нь оргил дээдийн эд бол цагаан лус бол хамгийн оргилын лусын дээд. Энэ хөл залааны гурван лусын хөлгөнөөс хүн зангийн эдийн хүн зам биш ээ. Хөрс дэлхийн алтан дэлхийн хорь залгасан шилмүүс залааны эд ургаж гүйц залаад ургаж гүйц залаад хор ургаж гүйц залаад хөрс тэнгэрийн хөх луу хөх тэнгэр бий болж хөх тэнгэр бий болж хойгон залгаж од гүйх түгхэн эдэн бий болж ингээд таван эдийн зүйлээс бүрд залсан. Таван эдийн зүйлийн бүрд залсны эдээс ус ургамал бий болсон уул тэнгэр тэнгэр хариулсан Замбуулангийн завсар холсон эд таван холсон таван бие махбодын эдийг үүнээс гарсан өрөөд нэг бие болж, нэг амьтны үр болж, нэг амьтны үр болж хор залсын эдийг энд нь бий болсноос хойш усын нууж ясын дагна гэж усыг амилуулж алж байгаад энэ бөөрөнхий холилдсон эдийг нь бий болгосноос. Хүн төрөлхтний ан ариутан бий болсон юм. Хүн төрөлхтний ан түүнд энэ тавын лусыг төлөөлөж, хорицолж лусыг төлөөлөж, хоёр хүнтэн хоёр уллын гурван лусын хоёр бөөрийг хорицолж гэж хар лусын хориолж чадганы эдийг хар элгийг идэж уух юмыг хар ургамлын харьцалж харьцалсан тэнгэрийн гөлгөнд нь харьцалсан зүрхийн амин зүрхийн тэнгэрд байгаа зулааг болж таван бие махбодыг хорс талд нь дэлхийн байгаа юмнаас бий болж араатан жигүүрт нь бий болж арслан бар шиг болгож алам шулмас болгож болгосоос хүн төрөлхтөн бий болгосонд нь болсон юм. Түүн нь лусыг хөлөглөсөн бөөр нь байдаг юм. Лусыг эзэн нь бөөр бол саран дэвсгэртэй хөлөг болгож хорсон хөлд байдаг юм. Хор болгон элэг элэг холзолоо түнтэнд нь болж хөх лусын хөлөг тэн хөлөг хорисолтон хөлөг тэн байдаг юм. Ходоод хөлөг нь идэж уухын орон бол харьцалсан хэдэн байдаг юм. Хор хөлөг нь залаатан амь амьсгалыг бий болгож онгорхой цоорхой мэт биш гэж үүлэн чөлөө шиг адил болгож уушгийг бий болгосон. Тэнгэр шиг агуу болгож тэнгэр тайрлагын тархийг бий болгож ингэж таван бие бодыг бий болгосон. Таван бие махбодыг бий болгосныг хөрс альдан дэлхийн өнгийн хэлбэр болгож хөх улаан цагаан ногоон улаан гэж таван эдийг энд нь бие бүхэн залж болсон юм. Түүний өмнөөс энэ олон газар дэлхийн газрын хөрс юу? Ногоон. Чиний бууртан хорь залын лусын хорь залаа орсож залсан эдэн хөх лусын хөлгөнтөн өрсөн юу? Элэг. Голон. Ургамал эдийг идэж гүйцэж болсон юм нь юу? Ходоод. Я. Амь амьсгалыг амьс тэр болгоныг амьсгаж залсан юм. Агаар. Уушиг. Уушиг. Ба. Зүрх. Зүрхэн. Зүрх. Түүний байгаа хөлөг залгаадад ахиад идэж уусан байгааг зүрхтэй нь холбож залаад лустай нь холбож залсан юм нь айг амьсгагийг амьсгааг давцуулах нь юу? Уушиг. Ба. Тэнгэрийг газрыг тэнгэртэй нь холбосон нь юу? Тархи. А. Зулай тархи. Ингээд чиний газрын байгаа газрын хөлгөл ногоон хойрцолсон эдийн өнгө нь бүрдэж өнгөний улмаас олон салаа хүн гарч олон той түүхийг үүсгэсэн бий болсон юм аа хүмүүн. Ингээд хөрс талтан дэлхийн хөрс төчийн багчуул ирсэн юм аа хүмүүн. За. Энэ таван махбодсын байгаа эдийн өмнөөс хараатан өмтөн өлгөө хандан бүрдэж түүний арднаас хүн төрөлхтөн бий болж хөрс алтан дэлхий хөнгөч дэлхий хорь залсан эдэнд нь энээр эд бүрэлтэн эдийнхэн хараатан болгож өнг өнгийн таван өнгийн эдээр хүн төрөлхтөн бий болсон. Таван тэгээд юу гэдэг билээ, таван өнгийн эдийг таван цулын эдээр. Таван одоо юу гэдэг юм дээ мэдэхгүй. Таван юу гэдэг юм? Шар хар хумтан хүн хулган ногоон. Таван арьс, таван өнгийн тэв, таван өнгийн арьстан, өнгө таван таван тэв гэж байна. За тэр таван тэв. Тэвийн улс. Тэвийн тэв гэсэн байгаа шүү нэрийг. Тэгээ нэг 20 христийн үлгэсэн цусан элэгнийхээ элэгний гэдэг нь юу билээ? Хөхл ус. Хөхл усын эзэн нь хөхл усгүй болвол юу амьд байх вэ? Бүгд амьгүй болно. Аа, түүнийг амьд байхад юу нь хөхл ус юу гэж бүлэглэдэг вэ? Бүлэглэдэг хөхл ус. Бүлэглэдэг биз? Урсдаг. Тэр бүлэглэсэн эдийг атгандаа атгаж байгаад эрийн сайныг төрж элийн сайныг өлгөж энэ эдийг барьж явсан цус барьсан хүн төрөлхтөний байгаа гүйж яваа энэ болгон бүлэглэсэн эд байдаг. Тий. Түүний бүлэглэсэн эдийн нөгөө таван тэвийг эзэмшсэн нөгөө цагаан сахалын хөлгөтөн барьлаа биш үү? Аа. Юу лээ нөгөө эзэн хаан. Чингис үү? А. Түүний хөлгөний хөлгөтэй хөргөө олон таван тэвийг юмд нь хөргөө. Энэ судас таван эдийн ямыг барьж чадвал олонтаа бүгдийг барьж чадна. Олонтаа барьж чадахгүй бол Хэн ч биш болно. Алаг юм шиг алаглаад явна. Алга өөр энэ хар цагаан хоёр чинь энэ таван мөнгө чинь Холилдоол. Хар газрын өнгө, хорь үлсэн голын өнгө, хорь үлсэн нарны хөлөг, шар, хорь залсан хөлгөнтөн нөөлгөсөн эдийн өнгө, олзолсон эд хөөх тэнгэр гэдэг энэ эдэд шинэ бүгд хүн төрөлхтнийг бий болгосон. Хөөх тэнгэрийн хөлөг чинь энэ байгаль эдийн байгаа бүх зүйл чинь бий болоод хүн төрөлхтөн араатанг бий болгосон. Араатан бий болгосноо хүн төрөлхтнийг бий болгосон, хүн төрөлхтнийг бий болгосноо ан амьтан бүгд болгоос. Хоёр дугаар хөхл усын байгаа эзнээс амьд болсон удаатай. Хөхл усын хөлөг залаасан удаатай болж амьд сэрэн болгоос хөхл усаар гүйлгэж хөхл усын эзнээс болж энэ байгаа дэлхийн хөлгөн залсан нэг л эзэн гарч олон барина гэж барьсан юм аа. Лусаар барьсан шүү. Нууцыг мэддэг л байсан байна л да тэр хаадууд. Хаадууд биш ээ. Хөрс дэлхий. Аа, түүний дайхан хүлгэ. Түүнийг нь лусын хөх лусын бүлэглэсэн байгаа хүн хөх лус яадаггүй, бүлэгэлдэггүй. Урсдаг. Нэг бүлгэн зохицуулж хөх лусыг болгож хүн төрөлхтнийг цус болгож энэ эдийг бүгдийг бий болгосон. Тэгээд алмас шулмас этгээвэл аратан болгож. Бүр та угийг ярьж ийн л да, тийм ээ. Тийм бүр хүн төрөлхтөн хорвоогийн үүсэл яриад байна. Тий. Тэгээ өөр юу хурах гээд надаас юу залах гаа чи? Би угаас нь ярих болохоос би энэ талаас нь би ярихгүй. Би угаас үүндээс угсаанаас ярих болохоос би угсан эндээс талаас би яриа чамд юу ч хэлчих юм. Угаас нь ойлголоо. Түүм жулмаас энэ таван залаанаас 20 залсан тэнгэр хөлгөний өнгө нь хүртэл гарсан юм. Өнгө нь хүртэл гарсан шүү. Угаас нь ойлголоо.